Сайн байцгаана уу? Сургууль дээр байна аа. Хүн төсөв бүзнээс нь хартлах хүлэн чигш. Өвгөн бидэд нөөник. Нөөник бидэд өгөн ингээд залуучуу театрт зөвхөн хийчихсэн аахгүй юу? Тэгсэн чинь уран төс нөө бүгэнд орцсон тэгээд бүзнээс нь авахгаад бидэд сургууль дээр ирсэн. Тэр л ирсэн ертөнтөөс. Энэс та манай анги хүүхдэг харах уу? Ямар гэж хэлсэн юм бэ? Инерл би лайк. Тарч юм уу? Ваа, миний найз тарчлаа шти. Орон төгсөн дээр чи орон төгслөхөөр гэлөө очив нам дэвтэр аваад гээ бидэд явна. Бами санчоо. За, одоо ингээд нөгөө уран төгсгийн гадаа байна. Уран Дүү юм шиг аашлаад бах юм бол би та нарыг хийшүү. Хийшүү. Тэг. Утаа нисхи. Файн. Сая ма бичүүлэгч. Одоо нөгөө жоржогийн дүр байгаа шті. Тэрүүтэй хамтарна. Хай гайс. Биологич явчихна. Энэ бид нар дахиж. Ийг биш. Та нар билээ. Асуу систем. Жоожогийн хүслээ яг тэгж хэлсэний дараа бичлэг дууссан. Тэгээд нөгөө нэг яг тэгэл хэлчихэл яг дараа нь би ямар тэнэг хар хүрвээ.